Арав дөтгчтэй цаг үеийн үзэл бодлоо шууд нэвтрүүлэг эхэлж байна. За өнөөдрийнхөө нэвтрүүлгээр бид бүхэн нийслэл өвөл бэлэнөө, за үйлчлэлтийн бэлтгэл ажлын талаар ярилцах болно. За студид зочноор нийслэлийн засаг даргын орлогч, за агаарын орчны бохирдлын асуудал хариуцсан төслүүдийн удирдагч Төмөр Томоо оролцож ирсэн байгаа. Танд орой мэнд төргий. За орой мэнд төргий та бүхэнд. За тэгэхээр ер нь үйлчлэлтийн бэлтгэл ажил хэдэн хувьтай явж байна? Ер нь өнөөдөр нийслэл өвөлд бэлэнүү тийм ээ. Эндээс ойлгоё. За, ер нь бол өвөл эхэлцэн явж байна гэж ойлгож болно. За, нийслэл хотын засаг дарга Улаанбаатар хотын захирагчийн 2020 оны 5 дугаар сарын 21-ний А382 дугаар захирамжаар одоо 22 чиглэлээр одоо өвлийн бэлтгэл ажлыг хангах үүрэг даалгавар олгогдсон байдаг. Үндсэндээ бол 5 дугаар сард Улаанбаатар хот өвөлдөө өвлийн бэлтгэл ажлаа хийж эхэлдэг гэсэн үг. Өнөөдрийн байдлаар бол өвлчлөлтийн бэлтгэл ажил байдал хангагдаад 96% хувьтай байна гэж ингэж ойлгож байна. Ер нь бол хөдөлслээ тийм ээ. Тэр ер нь инженерийн дулаан байгууламжийн одоо ажлуудыг ер нь цаг тухайд нь хийгээд дуусгасан. Одоо ер нь засварууд дууссан байгаа. За 9-р сарын 15-наас бол бид нар сургууль цэцэрлэгийг айл өрхийн дулааны одоо хангамжи асуудлыг шийддэг, дулаа олгодог гэсэн. За 10 дугаар сарын 1-ээс бол албан газруудын дулааныг олгож эхэлдэг. Одоогийн байдлаар бол дулаан халаалт хамгийн чухал асуудал бол ямар нэгэн доголдол гарсан зүйл байхгүй байна. Тэгэхээр бол дулаан халаалтын ажлууд бол болсон гэж ингэж ойлгож болно. За 25 дугаар эмийн сангаас Москва хороол хүртэлх одоо хүн бүрийн яриад байгаа 8АБВ гэж одоо магистраль шугамын ажил бол үндсэндээ хийгдэж дууссан, халаалтаа өгсөн. Одоо бол тэр гадна талбайн тохилт, газар шорооны ажил хийгдээд ингээд үндсэндээ дуусж байна. Энэ инженерийн шугамыг шинчилсэн. Энэ бол одоо 20-с 30 жилдээ энэ инженерийн шугамд одоо ямар нэг асуудал үүсэхгүй гэсэн 2.9 км одоо шугамын шинчилсэн ажил бол энэ жилийн хамгийн чухал том ажил байлаа гэж ингэж ойлгож байна. Тэгэхээр ер нь одоо жилийн жилтэл одоо засвар үйлчилгээнүүд бол хийгдэж байгаа шүү дээ. Сая та хэллээ 25-аас одоо ингээд Москва хороол хүртэлх зам бол бас энэ жил засвар хийгдсэн. Тэгээд бас нэг асуудал нь болохоор иргэдэг бохирдуулдаг зүйл нь нөгөө жоохон хугацаанда төлөвлөсөн хугацаанд оноо ашиглалтанд орохгүй тийм асуудал байгаа гэх юм. Энэ нь одоо юутэй байдгийг хөрөнгө санхүүтэй байдгийг юм юундэ байдгийг бол. Яг нь нэгдүгürt бол энэ гүйцэтгэж байгаа компаниудын асуудал байна. Хамгийн том шалтгаан бол ер нь бүх ажил хацж байгаа. Бүх ажил хугацаанаас хойшлж байгаа асуудал бол энэ хил гайлтай холбоотой, цар тахалтай холбоотой асуудлууд маш их цаг авч байна. Яг хугацаанд нь зөвхөн энэ инженерийн хангамжийн байгууллагуудын ажил гэхээсээ илүү энэ дулаан алдагдлж байгаа энэ байрнууд басаад дулаалгын ажлууд хэмчлэр нь бүхэл барилга байшинтай холбоотой ажлууд хүртэл энэ хил гайлтай холбоотой ачаа тээвэр гацсан тэрийгэ хүлээсэн цаг алдах тохиолдлууд бол маш их гарч байна. Гилээгээд одоо ямар нэгэн байдлаар хугацаа алдаж иргэдэд одоо энэ үйл хөтөрч ядахад халаалтыг өгөхгүй байгаа иргэдэд дааруулж байгаа ч юм уу тийм асуудлууд бол одоохондоо гарсан зүйл дорон суудлын хороолт бол байхгүй байна. Тэгээ одоо цар тахлаас өмнө ч гэдэг юм уу гүйцэтгэгч компаниуд нь болохоор мөнгө төргөнд орж ирэв. За гүйцэтгэр засаг нь болохоор энэ компаниуд одоо хариуцлага алдаад ингээд хугацаанд орсонгөө гэдэг юм уу. Хэрвээ ингээд хариуцлага алдаад байгаа энэ компаниуд дээр одоо тэ ямар асуудал хариуц тавьд. Тэгээ ер нь бол ийм л юм байна. Энэ худалдаа авалтын тухай хууль гэж одоо байна. Жишээлбэл та бүтээрийн компани өрсөлдлөө гэж бодоход нэг нь ялагдаа шүүхтөгчдөг. Нөгөө ялсан компани ажил эхэлдэг гэсэн үг. Тэгээ бүөн гомдол чирэгдэл болдог, цаг хугацаа алддаг. Одоо 6 7 сар л үндсэндээ манай Монгол улс бол цаг агаарын нөхцлөө шалтгаалж ин бүтээн байгуулалтын сар хугацаа их богинохан гэсэн үг. Энэ хугацаанд тендерийн ажил нь явагдаж байгаад одоо түрүүний миний хэлээд байгаа нөгөө шүүх цагтаа аль нэг талдаа шийдэгдэхгүй явсаар хагаад хугацаанд дусаад ороотж эхлээд тухайн цаг хугацаанд тухайн жилд ашиглалтанд орохгүй байгаа маш олон тохиолдлууд байна. Тэгэхээр энийг бол эргэж харах хэрэгтэй байна гэдгийг бол хотын дарга бол бүх төвшөнд одоо хэлж явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол компаниудын хувьд бол одоо нэлээд проблемтай асуудал, хотын хувьд бол маш хэцүү асуудал болж байна. Зарим жилд зарим засвар хийсэн, нодлон засвар хийсэн газараа энэ жил дахиад ухаж одоо засвар хийх юм. Жишээлбэл үүний нэг жишээ бол одоо энэ хороолын уртлын зам байна шүү дээ. Одоо тэгээд хүмүүс цаашлаар одоо баг сүулдэ шоолоод жилийн жилд энийг ухах юм. Одоо энд алттай юм болоо ч гэдэг юм ингээл нэг явлаа шүү дээ. Яагаад ингэж идэв юм бол? Тий, яг үн Улаанбаатар хот бол бид нар ингээд одоо газар дээрх хотод амьдарч байна. Түүний газар дорх хот ертөнц гэж том юм байна. Инженер шугам шийдлийн асуудал гэдэг. Бүр олон жилийн өмнөөс анханасаа төлөвлөлтгүй дээрэс нь энэ Улаанбаатар хотын хүн амын нэгтаршил, бөөгнөрл энэ бол маш их холбоотой байгаад байгаа юм аа.
Улаанбаатар хотын зүгээс дулааны шугам сүлжээ компанид өгч хэлж байгаа гэхээр за ирэх жилээс та бүхэн болов энэ ногоон байгууламжийг эвдэж маш их хөрөнгө оруулалтаар ногоон байгууламж хийдэг. Иймнийг эвдэж одоо шугам сүлжээгээ засгаа болоо. Энийг тодорхой та нар яаж ямар гарц гаргалгаагаар ногоон байгууламж сүтгэхгүйгээр засвар үйлчлэгээний ажлуудаа хийх шаардлагатай байна гэдэг ийм чиглэлүүдийг бол өгч байгаа. Ер нь энэ олон жилийн туршид бол инженер шугам сүлжээний асуудал бол их муутсан. Их олон жилийн насжилттай шинчлэх шаардлагатай олон асуудлууд байдаг юм байна лээ. Ер нь Улаанбаатар хотын зовлон ихчтэй. Улаанбаатар хот бол цэвэр ажхуйн шин чанартай ажлуудыг хийж гүйцэтгэдэг. Улсын 50 гаруй хувь нь одоо энэ хотод амьдарч байгаа учраас хамаргүй хил амтай одоо нөхцөл байдлууд бол маш их гардаг. Тэгэхээр та түрүүн сая хэлэхдээ бол за үйлчлэлтийн бэлтгэл бол 90 гаруй хувьтай заавар 100 шахаж байгаа гэж 96 хувьтай гэж хэлж байгаа. Тэгвэл өнөөдөр халаалт нь очиагүй сургууль цэцэрлэгүүд бас байна. Тий. Тэгэхээр энэ яагаад одоо халаалт нь очиагүй? Зарим цэцэрлэг бол одоо хүүхдээ аваагүй төр зогсоодсон байна. За. Ер нь бол энэ сургууль цэцэрлэгүүдийг бол ихэнх нь тодорхой одоо энэ жилийн хувьд бол 2019-20 оны хооронд зөвшөөрөлтөй зөвшөөрлөгүй ажхуй нэгжүүдийн 645 гаруй одоо намдараа уурын зоох ажиллаж байна. Түүхийн нүрс хэргэлж байна гэсэн үг. Ажхуй нэгжүүд энэ тодорхой сургууль цэцэрлэг аслагдсан газруудыг халаадаг гэсэн үг. За үүнийг бол бид нар халахын төлөө одоо ажиллаж байна. Төвлөрсөн дулаан толбож байна. Хийн толбож байна. Хий буюу газ цахилгаан толбож байна. Тэгэхээр бүх төрлөөр л энэ түүхийн нүрсний хэрэглээг багасгаж байгаа. Сайжруулсан шахмал түлш төлөвлөж байна. Зуухын шинчилгээ өөрчилж бид нар мэдлийн төлөвлөж байна. Гихмчлэл явж байна. Өнөөдрийн байдлаар бол 23 ажхуй нэгжийн 182 одоо ийм халаалтын зуух байна. Түүхийн нүрс хэрэглэж байгаа. За үүнийг бол бид нар одоо шат дараалтай багасгаад явж байгаа. Аль болох түүхийн нүрс огт хэрэглэхгүйгээр одоо төрөний миний хэлсэн төвлөрсөн дулаа, мэдлэн, хий, цахилгаан гэдэг твшилт технологи руу шилжүүлэх ажлуудыг бол үе шаттай хийгээ явж байна. Энэ 2019-20 онд бол бид нар 200 гаруй одоо том яндан уурын зохны яндан бол авч яйсан гэсэн үг. Тэгэхээр одоо энэ тэр сургууль цэцэрлэгийн маань одоо халаалт очоогоо асуудал бол одоо энэ уурын зохнод толботой. Толботой асуудлууд гэсэн. Одоо тухайн хувийн ажхуй нэгжүүд байх нь шүү дээ, тийм ээ. Одоо нүүрс төлдөг, нийслэлээс зөвшөөрөл авдаг, захирагчийн ажлын албанаас тэгээд тодорхой зөвшөөрлөөр энэ сургууль цэцэрлэгийг халаана гэд гэрээтэй тогтмол төлбөр аваад авчихсан ийм газрууд байгаа гэсэн. Одоо тэгвэл энэ асуудал маань та бүхэн одоо энэ дэр тэгвэл ямар хяналт тавьж байгаа? Хизээ одоо тэр халаалт маань ажиллаж үйл ажиллагаа хэвэн болох вэ? Ер нь халаалтууд бол хэвэн төвшөнд ингээд явж байгаа. Маш одоо баг тийм цөөн тооны зуухаа шинчилж байгаа. Одоо түүхийн нүрснээс жишээлбэл төрөний миний хэлж байгаа төвийн дулаан, мэдлинг тодорхой ингээд твшил технологи руу орж байгаа ганц нэг газрууд байхыг л үзэх. Бид нар шийдэгдээд явна гэсэн. Нийслэлийн захирагчийн ажлын албанаас тогтмол одоо энэ инженер хангамжийн хэлцээс хяналтыг тавьж байнга уулзч зөвшөөрөлтөй холбоотой асуудлыг шийдэж авдаг гэсэн үг. Тэгэхээр таны эрхэлсэн асуудлын хүрээнд бол одоо агаарын бахархалд ордог тийм ээ. Тийм. Тэгээд сайжруулсан төлөш. За тэгэхээр саяхан хэд хоногийн өмнө бол за жоохон зас хаялаад жоохон хөөтрээд анхны бараг зас орлоо шүү дээ тийм ээ. Тэгээд энэ бол заснаар бол одоо өвлжилтийн бэлтгэл ажил өнөөдөр нийслэлд ямар байгаа юм тийм ээ. Одоо энэ хотын удирдлагуудын ажлыг энэ анхны зас ороод шалгуудаа тэгэхэд та нар маань баг унчхуудаа гэж бодлоо. Уу яг ер нь бол сая нэг сайжруулсан шахмал түлштэй холбоотой асуудал гарлаа. Энийн уг үндсээс нь ярих хэрэгтэй. За нэгдүгээрт бол бид энэ гэр ороолын 200 гаруй мянган одоо өрх айл өрхөөс уучлалт гуйх хэрэгтэй. Энэ бол шат шатны хүмүүсийн тодорхой одоо менежментийн алдаа байла. Хамгийн гол асуудал бол энэ үйлдвэрийн асуудал байла. 5 толгой төрш компани байна. Төрийн өмчт. За энэ компани бол дандаа алдагдaltaй ажил төрөөс татаас авдаг. Үндсэндээ өнөөдөр бол ямар ч ашиггүй ажиллаж байгаа гэсэн үг. Төрийн байгуулсан компани. Иргэдэд сайжулсан шахмал түлшийг энэ агарын бохирдлыг бууруулахын тулд маш хямд үнээр зарч байгаа. Бүх алдагдлыг Монгол Улсын засгийн газар хүлээдэг. Тийм учраас энэ компани асуудал сүлдө хүндэрч эхэлсэн. Эдийн засгийн асуудал, цар тахалтай холбоотойгоор ажилчдын нийгмийн даатгалын асуудал, үйлдвэрлэх, үйлдвэрт зарим хүмүүсийн ажил хяналтын асуудал гэдэг бүх өмний одоо нүдэн дээр ил байла. Энэ асуудал тодорхой төвшөнд гацалт үүсч одоо зарим нэг төлшний хомсдол үүснэг бол үүсэхгүй байгаа. Өнөөдрийн төвшөнд бол гэр ороолын иргэд маань одоо төлшний 511 цаг ажиллаад
ямар нэг очир дараалал эсвэл төвшний хомсдол байхгүйгээр одоо хэвэндээ орж одоо чигтэрсэн гэж ингэж ойлгож болно. Та сая үний тухай ярьлаа. Энэ жил одоо нөгөө хөнгөлтөө иргэд идэлгөө 1875 төгрөг. Одоо 3750-аас 50% хямдруулах шийдвэрийг Монгол Улсын засгийн газар гаргасан. Энэ хүрээнд бол 50% хямдарсан явж байгаа. Үндсэндээ 1 тонн сайжулсан шахмал түлш одоо 39-40 шууд байгаа юм. За 150 мянган төгрөгө гэж анх бол тогтоосон. Үүний 50% буюу үндсэндээ та бүхэн 40 шуудаа одоо шахмал түлшийг 75 мянган төгрөгөөр худалдаж авч яана л гэсэн үг. Маш том хөнгөлөлт. Тийм хөнгөлт бол 22 оны 4 сар хүртэл. 4 сар хүртэл гэж одоогийн байдлаар засгийн газрын шийдвэр гарсан байна. Үйлдвэрийн зүгээс бол энэ хөнгөлтийг тодорхой хэмжээнд боловлуулах шаардлагатай байна гэдэг саналыг Монгол Улсын засгийн газар төргүүлсэн байна. Нийслэл Улаанбаатар хотод ч гэсэн. Тэгэхээр өнөөдөр бол одоо нөөц хангалттай байна. Байна. Өнөөдрийн байдлаар 57,500 тонны нөөцтэй байна гэдэг мэдээллийг тавталгын төлөш компани биднэрт ирүүлсэн байна. Ер нь дунджаар за 10 сарда бол өдөрт 2,000 тонныг Улаанбаатар хотод иргэд хэргэлдэх гэж ойлгож байна. Хүүтрээд ер нь 3,000, 3,500, 4,000 за түрүү жил бол 75% өнгөлттэй байсан. 5,000, 6,000 гэрч орсон тохиолдлууд бий. Иргэд тодорхой цар тахлын үед 24 цагийн галлагаатай байсан. Дээрээс нь түлш хямдхан байсан ч гэдэг юм олон хүчин зүйл тэрэнд бол нөлөөлсөн гэж ойлгож байна. Тэгэхээр цэгүүдийн тоо 511 цэг өнөөдрийн байдлаар ажиллаж байна. Үндсэндээ 600 болно. Төрөө жил бидрийг яг ажил аваад жилийн хугацаа өнгөрч байна. 416 цэг байсан. За төрөө жил ажил авснаас хойш би бол өөрөө нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч гэр хорооллоо сонгогдсон. Гэр хороолт нэг зовлон байдгийн. Төлчний цэгүүд ингээ дандаа та нар анзаардаг бол зам дагуу байгуулсан байдаг. Хүн болгон машинтай гэж бодож болохгүй. Машингүй айлууд их байдаг. Настай хүмүүс хөшлийн бэрхшээлтэй иргэд төв замаас сосцод төв замаас хол уулын орой дээр налуу газарч гэдэг юм уу. Маш их одоо хүндрэлтэй хүмүүс их бий. Тэр хүмүүс зориулж өндөрлөг 67 цагийн судалгаа явуулж 67 цаг нээсэн. Одоо тэр уулын орой руу нилээ ойрхон гудамжны дунд хүнсний дэлгүүрийн хажууд нэмж. А тэгээд нийт төрөө жил бол 686 цагийг байгуулан ажиллаад ямар нэгэн асуудал гараагүй төлчний нөөц хангалттай байсан. Цэгүүд иргэдэд илүү ойртуулж өгсөн. Тийм учраас төрөө жилийн хувьд бол ямар ч асуудалгүй өрлөгийг бид нарт авсан. Энэ жил тэгвэл 600 гэдэг чинь жоохон цөөрсөн гэсэн үг байна. Энэ жил 600 цагийг тавталгын төлш компани судалгаагаар 600 цаг гэж гаргаж ирсэн байна лээ. Бидний хувьд бол цэгийг шаардлагатай тохиолдолд нэмэх хэрэгтэй. 300 өрх тутамд нэг цэг байхаар зааж өгсөн юм байна лээ. Энийг бол бидний Одн бол за 686 байхад бол ойчр байсан. Бас оройдон гэдэг юм уу? Тэр сайжирсан тул. Тэр цаг хугацааны асуудал байдаг тийм. Тэгэхээр энэ жил одоо цөөлчхөр бас одоо дахиад дараагийн хүлтрэл дээр дахиад нэг оочр дараад энэ тэр асуудал үүсэх юм байна. Энэ оочртой холбоотой нэг ийм асуудал байдаг. 1000 цаг байсан ч оочр байх үедээ байна. Яагаад тэр түлш авдаг тодорхой цагууд байгаа юм л та. Жишээлбэл та ажилласаа буугаад гэр ороод амьдрдаг гэж бодъё. Тэгэх юм бол та ажилласаа буугаад 18 цагаас замдаа та түлш авна. Энэ үед бол яалтч хүн болгон түлш авах гэж оочрлдоггүй. Энд хитэн цаг байсан ч гэсэн тодорхой оочр дараа л байна. А гэхдээ төрүүний өнгөрсөн хугацаанд гарсан шиг нөгөө олон машинууд олон хүмүүс очих тийм тохиолдол байхгүй. Өдрийн цагаар ихэнхдээ төлчний цэгүүд бол ямар нэгэн очиргүй байцдаг. Энэ бол цаг хугацааны бас юм байдаг шүү. Тэгэхээр төлшийг картаар олгож байгаа. Тий. Нэг өрхөд нэг карт байна гэж. Тий. Тийм ээ. Тэгэхээр бол төрөө одоо нийслэл хотод бол 220 мянган одоо гэр бол тий. байгаа шүү дээ. Дундчилж тий. Тий өрх байгаа. Дунджаар. Тэгэхэд одоо та бас нэг ярилцсан дээр дурдсан байлаа 230 мянга орчим ийм карт тий хэвлэгдсэн. 250 мянга орчим картыг 2 жилийн өмнө багсгаад тараацсан юм билээ. За шууд. Тэгэд одоо шууд ямар нэгэн байдлаар одоо тэр чинь одоо анх эхэлжээс ажил эхэлжээс амаргүй цаг уу байсан. Төрийн албаны бүхэл хүмүүс гудамж хүртэл гудамжинд хүртэл гарч ийн утаг бууруулахын төлөө ажиллажсэн шүү дээ. Тэдгээр хүмүүсийн хийсэн одоо гавь явал маш их. Бид нар энэ ажлын төрөөжлөөс үргэлжлүүлж байгаа. Одоо менежер хүмүүс л гэж ойлгож байна. Та бүхэн бол ажлаа аваад одоо нэг жил л болж жилийн хугацаа өнгөрсөн байна. Тэр 2 жилийн өмнө. Тэгээ энэ тодорхой картыг тухайн үедээ цаг хугацаа одоо бачин байсан учраас сайн бүртгэл байхгүйгээр технологийн шийдлгүүгээр одоо иргэд ирээл гараа өсөх зураад л авцсан юм байт. Тэгэхээр 30-аас 40 мянган карт илүү байдгийг. За. Жишээлбэл нэг өрхийн аав ээж хүү гурав дээр давхурдсан 3 карттай нэг айл байна.
зарим нь 6 ам бүлтэй нэг дур амьдардаг мөртлөө нэг карттай хүмүүс ч гэж байна. Жишээлбэл аав хүү хоёр очиод нэг гашаанд нэг гэрт амьдардаг мөртлөө манай хүү манай хажуу гэрт өөрөө тусдаа гэрт амьдардаг юмач гэдэг юм. Ингээд цуг авцсан тохиолдлууд маш их байдаг. Энийг бидний нийслэлийн мэдээлэл технологийн газар нийслэлийн статистикийн одоо газартай хамтраад энэ бүртгэлүүдийг давхцсан бүртгэлүүдийг цуцалж эхэлсэн. Тэгэхээр яг тоондоо шударгаар нэг өрхөд нэг карт байх ёстой гэдэг зарчмыг Улаанбаатар хотын зүгээс барьж байгаа маа. Тэгээд одоогийн байдлаар 159,500 картыг бол яг эзэмжүүлчихэд байна. За. Ингээд энэ үргэлжилж байна. Одоо хүмүүс маань бол карта иргэний үнэмлэхний QR код уншуулад карта бүртгэлжүүлэл авчихна. Өрхийн тэргүүн юм уу? Эсвэл тэр одоо өргөтлөгөөс юм ихтэй байх юм уу? Нэг өрхөд тодорхой хороон дээр очих гэсэн үг. Тэг хороо хэрэглэгчд үйлчлэх алба гээд хороо болгон дээр мөн одоо хэрэглэгчд үйлчлэх албаны нэг нэг хүмүүс давхар ажиллаад явж байгаа. Хүндрэл хайрцангуй гайгүй. Энэ карт чинь бол за нөгөө нүүрсний үнийг цаашлын төлсний үнийг барих за тэгээд нэг ЦНЖ-ийн гар дамжхаас бол урдсан зэрэгэлээд байна. Тийм шүү дээ. Энэ хямдхан учраас нэг картаар бол 6 шуудаа. Тийм 6 гав. Нүүрс авдаг. Хямдхан учраас орон нутг руу гарах тохиолдол их гарч байгаа. Энийг бол тээврийн төвчөд дээр бид нэргэжлийн хяналт, онцгой байдал, цагдаагийн албан хаагч нар хянаад бас давхар ажил дээр нь ажил болол үнийг өсөн давхар хянаж ийн л та. Иргэд маа нэг зүйлийг л ойлгох хэрэгтэй. Өөр хангаруу төв аймаг руу авчиж төллөө гэд тэр цөөхөн айлын одоо төлснээр тэр аймаг орон нутгийн агарын бохирдол боохгүй шүү дээ. Энэ бол агарын чанарын бус уу Улаанбаатар хотын 6 дүүрэгт хэрэгжиж байгаа энэ төсөл. Засгийн газраас 62 дугаар тогтоол. Тэгэхээр энийг бол иргэд маань аль болох хөдөө орон нутг руу гаргах, дамлах үүнээс бол зайсхийх хэрэгтэй. Одоо 159-160 орчим мянган картыг одоо ингээд захимжуулсан те бүртгэлжүүлсэн байна гэж. Тэгэхээр одоо дахиад эхнээс нь ингээд карт бүртгэлжүүлэхэд бас тодорхой оны төсөв мөнгө гарч байгаа юм. Гайгүй тийм бол байхгүй байна. Бид нар мэдээлэл технологийн газартай хамтраад ерөөс иргэний үнэлгээтэйг очил QR код уншуулаад картын эзэмжүүлэл бүртгэгээд авчиж байгаа нэг тийм одоо хүндрэлтэй асуудал хэрцсэн гоо одоо хамралтай. Тий бүртгэлжүүлээгөө байгаа иргэд бол одоо нүрсээ авч чадахгүй нэсэв үү. Гүй очил одоо бүртгэлжүүлэл авчих гэсэн. А зүгээр авахтаа л авахт нь л одоо бүртгэгээд өгч шүү дээ. Тэгэхээр одоо нэг картаар 6 шуудаа сайжруулсан төлш авахыг энэ тоог энэ судлааг яаж гаргасан байд юм бол за энийг гэр хороололд одоо яг ингээд гэрт бол гэртэй айлууд бол болж байгаа юм. 7 хоногт бол хангалттай болж байгаа юм. А тэгэхэд одоо ханам пешентэй гэдэг юм уу тийм ээ. Томоохон хэмжээний байшин а галдаг айлууд бол хөрөхгүй юм аа. Яг үнэхээр над нь бол одоо манай ах дүү нь бас гэр хороололд очиж үзэхэд бол гэрэн жоохон цэвхээ. Тэгээд дүүрс үрэхгүй дахиж авч болдгоо. Ийм асуудал байгаад байгаа. Тэгэхээр энэ тоо судалгааг хаанаас гаргасан? Ингэж байгаа. Энийг бол JICA олон улсын байгууллагаас энэ судалгааг гаргасан юм билээ. Тэгээд 7 хоногт 6 бол үнэхээр одоо боломжийн төвшөнг гэж ингэж үзэж байгаа. Хангалттай гэж. Хоёр дагарт нь бол хит их хэрэглээ байх юм бол дахиад нөгөө агарын бохирдолтой холбоотой асуудлууд гарч ирэх нь тоо зааж өгөхгүй бол хэрэглээ одоо хайрцангуй банцунгаараа өснө л гэж ингэж л үздэг юм билээ. Судлаачдын зүгээс. Бидний хамгийн том зорилго бол энэ агарын бохирдлыг бууруулах байлаа шүү. Одоо бүгд ямар орчинд амьдардаг байлаа өнгөрсөн 20 жил. Одоо бид нар ойлгож байгаа 2 жил болж байна. 3 дахь жил рүүгээ орж байна. Тэгэхээр 150 м квадратаас дээш одоо гэр хороолд байгаа байшинд бол хэрэглэгчдэд үйлчлэх халбар хандаад тодорхой нөхцлөөр нэмж аваад явж байгаа. Тэр нь бол тий. Тэрийг бол хүсэлтэд гаргаад тэр хяналтын ажилтнууд гэж байж байгаа. Маш том нөхцөлтэй шүү дээ энэ компани. Тэгэхээр тэдгээр хүмүүс манай хорооны хэсгийн ахлагч нар ч гэдэг юм уу очиж үзээ тодорхой хүсэлтийн аваа шийдээд явж байгаа тохиолдлууд ер нь их байна. Хэрвээ үнэхээр хүрдгүү үнэхээр болохгүй үнэхээр одоо хүүтэн байгаа бол иргэд маань бас нэлээд бухимдал үүсэн шүү дээ таарцсангүй гайгүй. Тэр тодорхой зохицуулт хийгдээл явдаг гэсэн үг. Тий агарын бохирдол гэсэн одоо энэ сайжруулсан төлөвчид байгаа бас нөгөө угарын хий мэдрэгч. Тий. Ер нь гэр өрхүүдэд тараасан шүү дээ. Тий. Энэ ажил одоо ямар үйл чадтай явж байгаа. Мөн угарын хий мэдрэгчийг бол 2 жилийн өмнөс тараач эхэлсэн. Бүгдийн Улаанбаатар хотоос мөн төлбөргөө тараасан. Тэгээ одоо эхнээсээ эвдэрх нь эвдэрч байна. Өөрөстэй эвдэлсэн болов шинчилж ав гэж гэдэг тийм зарчмаар явж байгаа. Энэ жилийн хувьд бол орчны бохирдлыг бууруулах үндэсний ороноос 100,000 ширхэг угаар мэтрэгчийг оруулж ирсэн. Энэ 100,000 ширхэг угаар мэтрэгчийг ямар хүмүүст өгж ийнө гэхээр шинээр нүүчирсэн. Байшин ороолоос гэр ороол руу шилжиж байгаа. Тэ мэ? Хөгжлийн бэрхшээлтэй тодорхой яг зорилттой бүлгийн хүмүүст өгч байгаа. Зорилттой бүлгийн угаартах эрсдэл бүхий 63,000 одоо өрхийн судалгаа гаргасан. Энэ 63,000 өрхөд бид нар үе шаттайгаар энэ угарын хий мэдрэгчийг өгнө. Тэгэхгүй бол эрдэнэт хүний амьнаас эрсдэж байгаа тохиолдлууд баггүй байгаа. Бид нар мэдж байгаа. Гэхдээ сайжруулсан төлш түлээд
хүн угаартаж насураад байна уу гэвэл үгүй. Энэ нүүрс түлжих уухаас хавь илүү буурсан байна. Ер нь угарын хий бол цаг хугацааны үед байсан. Энэ сайжруулсан түлш гарч ирээд хүмүүс угаартаад байгаа юм бол байхгүй. Угаартдаг зүйл ерөөсөө л иргэдийн 95% нь хайхрамжгүй болгоомжгүй байдлаас л үүсэж байгаа асуудал шүү. Иргэд нөгөө тэр угарын хий мэдрэгчээ хэрэгжилж мэдхгүй асуудлууд бас нэлийн байгаад байгаа шүү дээ. Тийм ээ. Тэрийг бол одоо иргэд таниулах мэдрэх ажлууд бол явж байгаа. Маш их явж байна. Хороо хэсгийн ахлагч нар айл болгонд орж байна. Том толгой төвч компани хэрэглэгчдэд үйлчлэг албаных 7 хоног болон өрхүүдэд хуваагаад авчихсан. Нэг хүн 7 хоногт нэг айлд заавал ордог шин. Тавгарын мэдрэгчээ ингэж эндэ байршуулаарай. Ингэж одоо та тохио өгвөл ингэ шүү. Яндангийн хавхлага битгий хагараа, зуухны битүүмжээ та шалгаарай. Тэр битгийл одоо гэр оролт байгаа байшинтай тэр одоо хүмүүсийн яндан гоолж өгч байна. Тэ мэ? Одоо олон жил тэр одоо бөглөрцөн таглагцсан зуухны дулаан алдагдсан байдаг. Шавар одоо тийм ээ. Тийм учраас яндангийн хөлж өг зорилт бүлгийн төрөө жил ихт чинь 25,000 айлын яндан хөлсөн байт юм аа. Одоо сайжруулсан төрөл шигэлснээр за энэ жилийн хувьд одоо агаарын бохирдол маань хэдэн хуваар дахиж буурна гэж тооцож үзэж байгаа юм тийм ээ. Ер нь бол 50% буурсан. За өнөөдрийн төвчний хамгийн том шийдэл бол 2018 оны 62 дугаар тогтоол сайжруулсан шахмал түлшийг хэрэглэх түүхийн нүрсийг хориглосон шийдвэр байсан. Өнөөдрийн төвчний хамгийн төгс шийдэл энэ мөн үү? Өнгөрсөн жил цаг хугацаанд бид нар бүгдээрээ мэднэ. Утаа гардгуу, зуух, юу юуч вэ? Бид нар бараг л агарын бохирдолд хэдэн 100 тэрбум төгрөгийг одоо зарцуулсан байлаа гэдэг тийм судалгаа байт юм л. Тэгэхээр бол энэ сайжруулсан шахмал түлшийг хэрэглээд явна. Гэр оролтын 200 гаруй мянган өрхийг бид нар нэг өдөр бүгдийг төлөвлөхөй болох чадахгүй шүү дээ. Хамгийн том шийдлүүд бол мэдээж нь гэр оролтын газар чөлөөлтийн асуудлууд. Газар чөлөөлт явагдчихж, дид үтс тавьчихж, орон сууцчулчихж, яндангийн тог цөөлжж, үндсэндээ агарын бохирдол бол цаашаа буураад явна. Монгол улсын ерөнхийсэй залуус 1-2 хороолыг одоо санаачлан эхлүүлсэн. Ер нь айлуудыг аль болох янданг цөөрүүлэн төрөөний миний хэлдэг энэ аслагдсан сургууль цэцэрлэг аж ахуй нэгжүүдийг бид нар түүхийн нүрсийг 100% байхгүй болгоно. Одоо твшил технологи, төвийн дулаан, газ, хий, цахилгаан гэх мэт зүйл рүү холбоно. Гэр хорооллыг багасгах, гэр хороолл руу дид үтс тавина. За ингэж ижил үтсэнд агарын бохирдол цогц утгаараа буурна л гэж ойлгож байна. Тий, одоо агарын бохирдлыг бууруулна гэж байгаа. Тэгэхээр цаасыг уурын зохнуудыг хэллээ шүү дээ. Одоо түүхийн нүрсээр ажиллаж байгаа уурын зохнууд. Энэ яг хизээ халахтай. Өнөөдөр энэ ямар зөвшөөрлөөр яаж одоо тэр утаагийн бас ямар сүлтүүр яаж зохицуулах гэсэн юм. 182 уурын зох байна. Төрөө хэлсэн. Нийслэл. 645 байсныг бид нар буулгасаар хагаад 182 болчихлоо. Хэдэн жилийн хугацаанд 182 бол? 2-оос 3 жилийн хугацаанд. Тий. Одоо бол бид нар 24 он гэхэд бол түүхийн нүрсийг бүрмсэн хаал. Шадар сайдын 113 дугаар тогтоолоор бол эх жилийн 9-р сар гэхэд бол энэ нам даралтын зоохнууд бол бүгд түүхийн нүрснээс татгалцсан байна гэдэг юм захирамж гарсан байдаг. Энийний төлөө явна. А гэхдээ яг энэ нөхцөл байдалд бол аж ахуй нэгжүү зуухаа шинжилж чадахгүй байна. Хэл байл хаалттай байна. Олон зовлон тоочд юм аа гэсэн. Амьдрал амаргүй нөхцлүүд их тулгардаг. Тийм учраас бид нар аль болох шахаад энэ түүхийн нүрсний уурын зоохнуудыг бол бүрмсэн байхгүй болгоно. А бид нар гэр хорооллын төрөн би дид үтсийн асуудал ярьсан дид төвүүдийг ажилгаанд оруулж ихэлсэн. 4 жил баян хөшүүд дэдтөө ажилд орсон бол саяхан бид нар 10 дугаар сарын 1-нд сэлэв дэдтөвийг одоо сэлэв дэдтөвийн 1-р зуух одоо халаагад эхэллээ. Тийм сэлэв дэдтөвийн 1-р зуух ашиглалтанд орсноор 2 цэцэрлэг, 1 сургуул, 50 айлын чингэлтэй дүүргийн орон сууц, оргил худалдааны төв, жижиг дунд бизнесийг дэмжих төв гэх мэтлэн одоо газрууд бол дулаан авчихсан ингээд явж байна гэсэн үг. Дэд төвүүд он бас нүүрсээр яв. Тийм, дэд төвүүд бол ашиглалтанд орсноор ерөөсөө бид нар уурын зуухыг л том уурын зуух, гэр хорооллын олон хүмүүст л одоо дулаан өгч ийн л гэж ойлгож болно шүү дээ. Төвийн дулаанаар хангаж ийна л гэж ойлгож байна. Дэд станцууд байж байгаа. Дэд станцууд одоо цаашаа бол одоо ингээд хөрвүүлж явна. Одоо Динжи мянган дэд станц байна. Дам тарчагийн дэд станц байна. Иргэжил ажлууд нь эхэлнэ. Энэ бол Динжи мянган дэд станц бол хийгээр холбогдох юм дэд станц байж байгаа. Ер нь яванда хий хэрэглээ. Монголд ихсэх болов уу гэж ингэж үзэж байгаа. Орос хятадын Монголыг дайрсан Сибирийн хүч 2 гэж одоо олон жил яригдж байгаа тань. Хийн газийн хоолой шугам сүлжээний тэтгүү ажлын хэсэг шадар сайд ахалж байгаа юм билээ. Тэгээ одоо тодорхой яг Монголын хаагуур дайруулах уу
гэдэг юм зурган дээр яваа бол энэ хэрвээ Сибирийн хүч 2 төсөл амжилттай хэрэгжих юм бол бид нар бол энэ дамжин өнгөрч байгаа хийнээс аваад гэр ороолли гэр ороолла тэрчгээр нь хийгээр халаахч одоо том өрөлттэй шүү дээ. Ингиж ижил өнөөдөр утаагарын бохирдол бол 100% харилна. Тэгэхээр дулааны алдагдaltaй байрууд их байдаг. Байдаг. Тэрийг засварлах ажил бол хийгдэж байна гэд ярьсан тийм ээ. Тэгэхээр одоо ямар энэ ажил одоо ямар шатанд тавьж байна? Дулааны алдагдлыг бууруулна гэдэг нь бид нэгдүгээрт нь эрчим хүчийг хэмнэж байгаа асуудал. Эрчим хүч хэмнэнэ гэдэг бол бид нар тодорхой одоо эрчим хүчийг халааж байгаа, хуурай түлш тодорхой агарын бохирдолтой тэмцэж байгаа хамгийн том алхам байна. Одоо нэгдүгээр хороол энэ жил бид нар Сонгон Найрхан дүүрэг, Сүхбаатар дүүрэг, Чингэлтэй дүүрэг, Баянгол дүүрэг, Баянзүрх дүүрэг гэд тодорхой газруудад одоо угсрамл 9 давхар, 5 давхар дээр юм барилгууд байдаг. Эдгээр барилгуудын дулааны алдагдлыг бууруулж, фасадыг янзалж, одоо өнгө үзэмжийг сайжруулж байгаа. Сургууль цэцэрлэгүүдийг мөн адил. Энэ бол олон их үүсвэрээс явдаг. Нийслэлийн захиргачийн ажлын алав, дүүрэг нийслэл, дүүргийн төсөв, нийслэлийн төсөв, улсын хурлын төсөв, тодорхой төсөл хөтөлбөрүүдээс энэ ажил хэрэгжиж байгаа. Ерөөсөө энэ дээр бий угсрамл, орон сууц, одоо цэцэрлэг сургуулийг бид нар дулаан алдагдлыг бууруулж, хотын өнгө үзэмжийг харсан ч гэсэн фасадыг янзлах ажлыг бол одоо сүүлийн жилүүд маш идэвхтэй явуулж байна. Энийг бол үргэлжлүүлээд явуулна. Энэ ажил гэр хороолт руу. Гэр хороолт руу бид нар сургууль цэцэрлэгүүдийн дулаан алдагдлуудыг хийж эхэлж байна. Тэр гэр хороолт руу бас одоо Монгол гэрийч тийм дулаан явж байгаа. Гэрийн дулаан явж байгаа гэсэн. Тэр бол яг өнөөдөр хідэн одоо өрхөд энэ гэрийн дулаан нэмэлт санг цэвэр агаар нэмэлт сангуучлалын төсөл гэж байдаг. Тэр 3 дугаар үе шат нь хэрэгжиж явж байна. За энэ бол тодорхой зардал гарна. Тодорхой зардлын 70% төсөл тааж байгаа. 30% нь одоо айл өрхөд өөрсдөө хариуцна гэсэн. Гэрийн дулаалгах гэж байна. Гэрийн дулаалгыг хийх юм бол мөн төрөний миний ярьдаг тодорхой сайжулсан түлш хэрэгжилж байгаа айлууд маань түлшний зарцуулт хамаагүй багасна. Ерөөсөн дулаан алдагдлаас ч юм бол их түлээд шүү дээ. Энэ төсөл нэлээд амжилттай хэрэгжиж байна. 500 гаруй айлыг одоогийн байдлаар энэ төсөлд хамруулад байна. Ирэх жилээс бол энэ төслийг нэлээд тэм хүртээ хэмжээ хэсгэж гэр ороолт руу нэлээд сайн сурчилж олон айл өрхөд 500 гаруй айлаа яаж сонгож авсан гэдэг юм бэ? 500 гаруй айлыг тодорхой бүсчилсэн уулзалтууд хийж байна. Хороо дүүргийн засаг дарга нартай уулзна. Иргэдтэй очиж санал асуулга авна. 30% төлбөрийг төлөх одоо боломжтой айлуудын тамрагдана гэж ойлгож байна. 100% төрөөс бүх хэмээ хийж өгч бас чадахгүй. Төр бол үндсэндээ бүх боломжоороо иргэдтэй одоо өөрсдийн хүчээр ажиллаж байгаа гэж ойлгож болон төлшийг хямдруулж байна. Тэмэ? Цахилгаан эрчим хүчийг хямдруулж байна. Төрийн зүгээс одоо байж болох бүхэл арга хэмжээг авч байгаа. Сүүлдээ яндангийн хүртэл хөлж өгч байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр иргэд одоо бол тодорхой бас өөрсдийн хариуцлага ухамсыг үүрж өөрсдөөсөө шалтгааллах зүйлүүдээ хийх ёстой гэдэг байр суурин дээр байгаа. Гэр нь халамжаас аль болох татгалзах чиглэл рүү иргэд бичгсэн өөрсдөө хүсдэг болсон байна шүү дээ. Тэгэхээр агаар орчны бохирдлын асуудал хариуцсан төслүүдийн удирддаг гэж байгаа юм, тийм ээ. Тэгэхээр ер нь нэлээд хідэн төслүүд байх шиг байна. Төслүүд байна, тийм. Тэгэхээр одоо би бас нэг төслийг асуух гэж байна. Газрын гүний дулаан. Энэ гашилж одоо тий. Тий, дулаан газрын гүний дулаан гэж энэ Монголд бол шинэ технологи. Гадны улс орнууд бол одоо маш ихээр хэрэгжчихсэн юм л төвшилт технологи баг. Газрын гүнд байгаа дулааныг бид нар авчираад тэр дулаанаар одоо аслагдмал байгаа төвийн дулаанд холбогдох боломжгүй. Одоо инженерийн шугам нас бүр асар хол гэсэн үг. Одоо энэ гэр хороолт байгаа, өндөрлөг цэгт байгаа. Тэдгээр цэцэрлэг сургууль гэдэг юм уу? Одоо байр орон сууцнд хэрэгтэй ийм асуудал байгаад байна. Цахилгааны эхний зардал нь бол тодорхой өртөг өндөртэй. Сар болгон хэмнэгдээд явах нь бол цахилгаанаар халааснаас 60-70% хэмнэж ийна гэж ингэж үзэж байгаа. Одоо бид нар энэ жил 83 дугаар Чингэлтэй дүүргийн 83 дугаар цэцэрлэгийг газрын гүний дулаанаар халааж үүсгэх гээд одоо ажлууд нь хийгдээ явж байна. Эрэгчл энэ ажил ямар төвшөнд очисон бэ гэдгийг бид нар олон нийтэд танилцуул. Энэ төсөл амжилттай хэрэгжүүл газрын гүний дулааныг бид нар бүр том төсөл болгоод яг аслагдсан цэцэрлэг сургуулиуд дээр энэ төслийг хэрэгжүүлээд явах зорилготой байгаа. Энэ төсөл амжилттай хэрэгжээсэй л гэж хүсэж байгаа. Гэхдээ нэг хэцүү юм нь Монгол бол эрсдэс өвөлдөө хасах 40 хүртэл заримдаа хөтөрдөг. Тэгээ бид нар өндөрлөг газар байдаг. Тийм учраас бол амаргүй л гэж ярьдаг. Гэхдээ бол эрдэмтэн судлаачд бол болно л гэж үтсэн учраас бид нар туршиж үтсэж төслийн үрэнд. Эдгээр төслүүдийг одоо төслүүдийн санхүүжилт нь одоо одоо янз янзын л Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк, JICA олон улсын байгууллагууд гэж бид нар олон улсын байгууллагуудын төсөл хөтөлбөрөттэй хамтарч ажилладаг л гэж ойлгож байна.
тэгэхээр нийслэлийн өдрүүд бол нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг бол одоо шинжилэн баталсан тийм ээ. Тэгэхээр бол одоо энэ хуулиар бол одоо нийслэл өөрөө бас тодорхой хөрөнгө санхүүгээ хоттоо нийслэлдээ зарцуулах хэрэгтэй болсон шүү дээ тийм ээ. Ингэснээр бас нэлийн давуу тал бол гарч байгаа. Тэг л байх. Энэ 27 жилийн дараа болж байгаа үйл явдал юм байлээ. Хотын даргын хувьд бол бодлогын маш том олон өөрчлөлтүүдийг хийж байгаа юм аа. Бид нар бол хотын даргын салбар хариуцсан одоо нэг менежерүүд л гэж бид нэрийг ойлгож болно. Бид нар том дарга нар биш. Улаанбаатар хотод ажиллаж байгаа хүмүүс аж ахуйтайгаа зуурлддаг, ордог, өөрсдөө тэр төслүүд дээр очдог, гэр хоолоороо явдаг, аль болох иргэдтэй ойрхон ажиллахыг бид нар хүсдэг. Албан одоо тасалгаанд бол төдийлөн удаан суугаад байдаггүй. Улаанбаатар хотын дарга 27 жилийн дараа бодлогын бичиг баримт нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуулийг батлуулж чадлаа. Ингэснээр Улаанбаатар хот одоо өөрсдөө бонд гарах эрхтэй болсон. Улаанбаатар хот өөрөөсөө гэсэн дүрм журм стандартыг одоо бид нар батлуулна. Иргэдээсээ санал авч эхэлж байна. Давуу талууд маш их үүсэж байгаа. Монгол Улсын засгийн газраас 420 тэрбум төгрөгийг одоо төгжрлийн эсрэг Улаанбаатар хот өөрсдөө зориулах хөрөнгө оруулалт байдлаар шийдэж өгж байгаа. Өнөөдөр агарын бохирдол гэхээсээ илүү хамгийн чухал асуудал бол төгжрлийн асуудал болсон. Дундаж хурд 13 км цаг болсон. Тийм учраас энэ одоо ирэх жилүүдэд Улаанбаатар хотын хийх хамгийн чухал ажил бол энэ замын төгжрлээс бид нар салах. Хэрхэн яаж салах вэ гэдэг бол хамгийн одоо санаа зовоосон зөвхөн бидтрийн биш Улаанбаатар хотын бүх иргэдийн асуудал болж байгаа юм. Замын хөдөлгөөнд оролцож байгаа автомашины дундаж хурд 13 км цаг болж байгаа. За мэдээж одоо төгжрлийг дагаад бас автомашины чинь одоо агарын бохирдлын бас тодорхой ховыг үүсгэж шүү дээ тийм. Тий, одоо энэ дизель хөдөлгөөртэй том аврын автобуснууд байна. Одоо маш олон автобус хорт утаа гаргаж байгаа шин. Одоо нийт агарын бохирдлын одоо хөхрийн 20% бол энэ автомашинаас үүдэж байгаа хорт утаа эзлээд байгаа. Энийг бол зайлшгүй шийдэх асуудалтай байгаа. Ирэх жил Улаанбаатар хот 583 одоо нийтийн тээврийн автобусныг парк шинжилт хийх гэж байна. Энэ бол тодорхой одоо хосолмол хөдөлгөөртэй одоо бензин, газ, дизель гэдэг ингээд шинэ автобуснуудыг оруулж ирснээр парк шинжилт хийснээр бол тодорхой өөрчлөлтүүд гарна. Дээрэс нь дизель хөдөлгөөртэй автомашинууд одоо янданд нь утаа шүүгч байршуулж ийн төслүүдийн үрээнд тийм ээ. Маш олон арга замыг эрэлхийлж байна. Гэхдээ машины тоо үнэхээр их байгаа учраас одоо бас яаж болохгүй асуудлууд их байгаа та. Энэ 420 тэрбум төгрөг ер нь одоо зөвхөн төгжрөл рүү юм уу одоо юунд ер нь зарцуулах? Ер нь дийлэнх хувь нь төгжрөл рүү зарцуулагдана гэж ойлгож байна. Тэгээ парк шинчилэл түрүүний миний ярьсан нийтийн тээврийн парк шинчилтийг хийж таарна. Одоо зам тарасуу шинээр гарах, зам гүүр барих, дүхэн гарц хийх гэдэг олон төлөвлөлтийг бол манай хотын дарга болон яг энэ төслийг хариуцж байгаа отс төрн дарга нар бол одоо бүх мэдээллийг мэрэгжлийн хүмүүстэй хамтарч ажиллаад хийгээ боловсруулаад дуус. Тийм зузаан номлог гарч чадах. Эхнээсээ хэрэгжээл эхэлнэ. Тодорхой үр дүн харагдан доо. Хэзээ харагдах вэ? Цаг хугацааны явцад. Одоо ингээд эхэлж байна. Бид нар ажил аваад л ерөөсөө тооцоо судалгаа бусад энэ хамгийн их цаг хугацаа коронавирустэй тэмцэж өнгөрүүлсэн. Хүн болгон энэ ажил руу л орлоо шин. Ажилтаа албан хаагчд бол ихэнх нь ялах хөвгттэй. Зарим нь бол гэрээс цахимаар гээд ажилчдаг. Муу нэртэй хэдэн дарга нар бол үндсэндээ жил нэг нь ч нэг хоног амраагүй ингээл тодорхой акц гаргах гал ажиллаж байгаа. Хичээж байгаа, зүтгэж байгаа. Энэ бол бид нар ялархах ёсгүй. Энэ ажлыг хийгээд ирсэн хүмүүс учраас ямар нэгэн үр дүн гаргахын тулд энэ цаг хугацаанд бид нар Улаанбаатар хот хотын дарга ахлуулсан банк хамтан бол хичээж ажиллаж үр дүнд хүрнэ гэсэн юм итгэлтэй л байгаа. Тэгэхээр одоо 2021-22 оны үйлчлэлтийн бэлтгэлийг хангах ажлын хүрээнд захиргааны дулааны одоо их үсрэл болно та. За энэ дээр хангамжийн байгууллага харьяа газар дүүргүүд нийт 998 төсөл арга хэмжээг авна гэсэн байна. 22 чиглэлд. 22 чиглэлд үү. Тийм. Одоо маш олон мэрэгжлийн байгууллагууд байгаа. Өөр өөрсдийн одоо хариуцж байгаа одоо салбар одоо хариуцж байгаа чиглэлүүд дээр л ажлуудаа хийгээл нэгтгэдэл Улаанбаатар хот руу өгдөг гэж ингэж ойлгож байна. Жишээл Улаанбаатар дулааны сүлжээ компани, Улаанбаатар цахилгаан түгээх гэхэд бол жишээл эрчим хүчний яамны харьяа хотын бас харьяа гэхэл ингээл хамтраад явж идэг мэрэгжлийн байгууллагууд нь. Тэг их хэмжээний ингээд мэрэгжлийн маш олон байгууллагууд байгаа шүү дээ. Ер нь одоо ингээд энэ зөндөө төсөл ингээд янз бүрийн зүйлүүд тэн тэн дарга хэмжээнүүд яаж байна? Ер нь ингээд төрийн байгууллагууд ингээд та бүхтийн маань хамтын уялдаа холбоо ер нь ямар байдгийг те. Одоо сая гэхэд л анх одоо сая сайжруулсан төлөс ингээд тасалдаал ингээд тэгэхэд одоо тэндээ хариуцлага алдсан, тэндээ харагцлага алдсан тэгэл нөө эзэн нь олдохгүй тэр компани гэдэг юм ингээд асуудал байна шүү дээ.
Одоо ингээд дараагийн зас ороход энд нөгөө 5-7 мэдээг байт юм уу? Танай ажлын албад засгийн газар мэдээг байт юм. Ингээд жагаал тийм асуудал дахиад гарах байх. Ерөөсөө энэ байгууллагын уялдаа холбоо айгуу чухал. Яг таны хэлж байгаатай санал нэгдчихэв. Бид нар нэг л юм бодох хэрэгтэй. Жишээлбэл би Улаанбаатар хотод ажилладаг, хотын захиргаанд ажилладаг учраас нэгдүгээр би хотын эрх шиг хамгаална гэдэг ажиллах гээд байдаг тийм үү. За компанид ажиллаж байгаа нь компанийхаа эрх шиг, яамд ажиллаж байгаа хүмүүс нь манай яамны асуудал гээд яриад байж огт болохгүй. Бид нар бол нэг цонхоор харж эцсийн үр дүн нэг юм байна. Ард иргэдэд л хүргэж байгаа тэр төршний асуудал биш. Жишээл энэ жишээн дээр ярих тийм ээ. Тэгэхээр бид нар бол өөрсдөө өмөрсөн огт одоо тийм мэдэгдэл ч юм уу тийм зүйл гаргаж огт болохгүй. Өөр өөрсдийн байр сууриас нэгдэж нийлж иргэдийн төлөө ажиллах хэрэгтэй. Монгол Улсын засгийн газар бидний бодлогоор дэмжиж байна. Бид нар Монгол Улсын засгийн газрын бодлогыг хэрэгжүүлэх одоо газар агентлагууд, компаниуд нийслэгч ингэж болгож байна. Үйлдэл холбоог илүү сайжруулна. Тэгэхээр ер нь за ер нь жилийн жилдэл одоо та бас ингээд туршиж гэнэ л гэдэг юм тийм ээ. Тий. Тэгэхээр одоо бас хийн төлөш, газрын хэрэглээ, захилгаа хилээлцэх, халаалт гэдэг юм уу тийм ээ. Ингээд ер нь янз янзын зүйлүүдэл туршаад л айна л да тийм ээ. Ер нь тэгээд одоо ингээд дуршилтууд энэ явагдаж байна. Үр өгөөж ёо ер нь хэрхэн өгж байна. Энэ жил ер нь одоо бас шинэ технологи гүшүүд нэмж одоо нэвтрүүлж туршиж байна тийм ээ. Яг нь ер нь бол туршилт хийж ижил тодорхой амжилтанд хүрч байгаа юм л да. А бид нар бол тэм хизээч хэрэгжихгүй туршилтуудыг бол хийж байгаа үндсэндээ бол алга байж бол одоо тооцоолын эрдэмтдийн тооцоо судалгаатай л одоо ажиллаж байна. Төсөл хөтөлбөрүүд гэхээр бол дандаа гадна дотны тооцоо судалгаан дээр үндэслэж л хөрөнгө оруулалт хийн шүү дээ. Тэгэхээр бол боломжгүй зүйл гэж бол байхгүй. Хийгээд зөргөттэй хийгээд явна. Сайжулсан шахмал түлшний асуудал бол маш зөв асуудал байсныг одоо нийтээрээ бүгд нэр харсан. Анхны туршилт болго амаргүй хил ам дагуулна. Гэхдээ энийг одоо хэрэгжүүлэхийн төлөө хийхээс өөр аргацсан байхгүй. Өөр одоо дата битэрийн ер нь ярилцах цаг өндөрлөг тийш хааж байна. Ер нь одоо бас агаарын бохирлыг бууруулахад тийм ээ. Жигэлсэн одоо өвшөө ямар төлөвлөгөө байна? Уу яг маш олон ажлууд л байна. Тий, бид нар орчны бохирлыг бууруулах үндэсний хороо гэж байдаг. Байгаль орчны сайд ахалдаг. Орчны бохирлыг бууруулах үндэсний хороо буюу байгаль орчны сайдтайгаа хамтран ажиллаж байна. Нийслэлийн захиргачийн ажлын алба, ерөнхий менежер ахлуулсан мэрэгжлийн байгууллагын баг хамт олон ажиллаж байна. За дээрэс нь одоо тодорхой төслүүд тэгээд төрийн өмчт, орон нутгийн өмчт компаниуд, гэх хувийн компаниуд ихэмчлэн маш олон чиглэлээр л ажиллаж байна. Одоо ингээд өвөл хөтөн болж байна. Хувь амаар ярих бол нэг асуудал. 90% та байна гэдэг бол энэ бол зүгээр л нэг ойлголт шүү. Харин бид нар өвөлд бэлэн одоо цас ороход нөгөө давс бодсон бэлэн байна уу? Компаниудын тоног төхөөрөмж бэлэн үү? Нөгөө ажиллаж байгаа хүмүүсийн нийгмийн асуудал шийдэгдсэн үү? Хүн ажилтдаг зүйлүүд маш олон шүү дээ. Түүхийн тохиолд үйлчлэгээний компаниуд хүний гараар хийхдэггүй машин механизмууд орж эхэлж байна. Энэ техникийн дэвшил үү? Техникийн дэвшил. Гэхдээ цаана маш олон хүмүүсийн ажлын байр байхгүй бол энэ дээр жишээлбэл яах вэ? Энэ хүмүүсийг хааш нь ажилд оруулах вэ? Гэх мэтлэн маш олон асуудлууд Улаанбаатар хотод энэ том хот, төвлөрсөн хот учраас байдаг юм а. Энийн арга замыг хайж ямар нэгэн шалтгаан тоочлуугаар бид нар бол энэ өвлийг давна. Өвлийг давах бол амаргүй ажил. Улаанбаатар хотын цэвэр агаар нэмэлт санхүүжилтийн төсөл гээд дахиад нэг төсөл байна тийм ээ. Тэгэхээр ер нь эдгээр төслүүд ингээ хэрэгж байна. Одоо та нэг зүйл дурдвал одоо ингээд энэ төсөл хэрэгжээд өнөөдөр үр дүнгээ өгч одоо ингээ явж байна гэдэг бол аль төслийг нэрлэх вэ? Уу яг ер нь мэдээж одоо маш олон төслүүд байгаа маа. Жишээлбэл Азийн хөгжлийн банк Азийн хөгжлийн банкны хөрөнгө оруулалтаар Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтын төсөл гэж одоо энэ дид төвүүдээ гээд байгаа том төсөл биш. Энэ төслийн ачаарл бид нэр дид төвүүдээ барьж гэр ороолын иргэдийг тодорхой албан газруудыг одоо дулаанаар хангаж эхэлж байна. Энэ бол том төвшилд. Энэ байр орон сууцнуудыг бид нар үнгүү дулаалж, фасадыг шинчилж иргэдтэй үн төлбөргөө өгч шүү дээ. Энэ бол бодит үр дүн. Тодорхой гэр орны дулаалж байна. Энэ бодит үр дүн. Төсөл бүр л өөр өөр тодорхой ашигтай тодорхой одоо үр өгөөж өгөөл явж байгаа. Агарын бохирлыг бууруулахад бас иргэдийн маань одоо үүрэг хариуцлага оролцоо бас маш чухал тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Иргэдийн ухамсар маш их чухал байна. Дээрэс нь иргэдтэй өөрийнхөө эрдэнэ тань насыг хамгаалахын тулд иргэд маань хариуцлагатай байх шаардлагатай байна. Одоо тэр угарын хин хордлогоор одоо хорвоо өрхөж байгаа хүмүүсд бол маш харамсалтай. Төрөө миний хэлсэн 95% нь бол одоо өөрийн хайхамжгүй яндангийн хавхлага хаачдаг, дулаан алдагдал байхгүй, яндангаа аваад өрхөө бүтээчдэг. Ийм асуудлууд маш их байдаг. Тэгэхээр иргэд маань энэ дээр одоо сонор сэрэмжтэй байж өөрсдөө эрдэнэт амь насаа хамгаалаарай л гэж бидтрийн зүгээс хүсэх юм ин л байна. За баярлалаа хүлээж авч нэвтрүүлэгт орсон танд баярлалаа ажил амжилт хүсье. За их баярлалаа танд. Өдөгчтэй цаг үеийн үйлдэл бодлоо шууд нэвтрүүлэг та хүн төрлөө дараагийн дугаарыг оруулах тарай.